байцгаана уу? Соёлтой өнгөлөг хот подкастын маань ээлж дугаар эхэлж байна. За та бүхэндээ подкаст хүрж байгаа өдрийн мэндийг хүргэе. За өнөөдрийн зочин маань Галимпикс компани менежер Хурц Бэлэг маань урагдаж оролцож байгаа. За мэдээж Галимпикс гэхээр та бүхэн ойлгож байгаа. Бид нар өнөөдөр галын асуудлыг ярина. Улаанбаатар хотын нийт барилгууд ийм галын аюулгүй байдал нь нэлээд хүнд нөхцөлд байна гэсэн бид нар дүгнэлтийг бол манай хурцаа бидэд бол бас гаргаж байгаа. Манай сөхийг авраач нэвтрүүлгийн маань бас гал талын аюулыг оншилж дүгнэлт гаргаж бид нартай бас хамтарч ажилласан байгаа. За тэгээ хурцаадаа энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа Жонс энэ өдрийн хүргэе. Танай компанийн хувьд Галимпикс гэж би маш олон жилийн өмнөөс сонсч байсан л да. Компанийнхаа тухай танилцуулбал. За манай компани анх 1971 онд Монгол Улсын галын машиныг засварлах, галын хор дахин цэнэглэх гэдэг үйл ажиллагаа чиглэлээр улсын компани байсан. Тэгээ сайн сүүл 2002 онд товчлагдаад одоо хоёрын эзэмшлийн компани болоо ингэ явж байгаа. За манай компани хийдэг үйл ажиллагаа юу вэ гэхээр галын автомат систем, галын тохиолол, угсралт суйрлуулалт, галын усан унтраах системийн угсралт суйрлуулалт, мөн хийн унтраах системийн угсралт суйрлуулалт. Хийн унтраах системийн угсралт суйрлуулалт гэхээр хүмүүс нэг тэр болон мэдэхгүй байж магадгүй. Тэр маань нэг банкны дата төвүүд шүү дээ. Банкны, өргөн холбооны гэх мэтчлэн тийм том дата төвүүд дээр хийн унтраах систем маань ерөөхдөө хийгдэж явна. Тэгээд тэрнээсээ гадна галын хор анхан шатны баг зэрэгслийн худалдаа, галын хорны дахин цэнэглэлт гэсэн ийм үйл ажиллагаа ингээд 2006 оноос хойш тасралтгүй доктортой үйл ажиллагаа явуулж байгаа. Ийм компани байна. За танайх бол маш олон жилийн түүхтэй компани юм л да. Мэдээж ингээд сайн муу ингээд кейсүүд байгаа шүү дээ. Яг энэ барилгын яг энэ галын аюулгүй систем талаасаа ингээд аюул сайхан хийгээд өгчлөө. Танай компаниуд юу цогцоор нь хийж штэ нэг талаасаа тий. Цогцоор нь хийгээд өгчлөө. Урт хугацаанд тэрэн дээр магадгүй та нар өөрсдөө сервис хийж гинүү. Тэр сервис үйлчлэг болохоор тухайн нөгөө эцсийн эзэмшигч нь шийднэ. Тэрийг манайхаар шийдэх боломжгүй. Гэхдээ санал тавьдаг баг тий. Мэдээж тавилга яах вэ? Сервис үйлчлэл бид нэр угсрал суйрлуулалтаа хийгээд дуусаад комиссар хүлээлгэж өгөөд туршилтыг хийгээд аахтараа бүх юмаа хүлээлгэж өгсөний дараа эцсийн өмчлөгч нь өмжилж аваад тэгээд цаашдаа тэр галын системийнхаа, галын тохиоллынхаа бүр галын хорныхоо энэ сервис үйлчлэгийг хийх үү, хийхгүй юу гэдэг тухай эзэмшигчийн юмас хамаарна гэсэн. Манайх бол тэр хүмүүст л хүсэлтэд тавиад за манайх ийм үйл ажиллагаа ийм ингэж угсарч үйлчлэг хийсэн. Тэгээд цаашдаа ингээд энийг сервис үйлчлэгийг хийгээ явал танай энэ объектод энэ барилгад цаашдаа энэ системийн маань ажиллагаа хэвээ явагдана гэдгийг хэлээд ингээд яадаг боловч зарим хүмүүс нь нэг тоохгүй орхит дулцдаг. Зарим нь л тэгээд аваа гэд хэлэх газрууд бас байгаа. Туршилтыг болохоор нөгөө улсын комисс хүлээлгэж өгөхдөө усан унтраах систем үү, хийн унтраах систем үү, тэгээд галын тохиолыг тусбарт нь аахт үлдэж хүлээлгэж өгдөг. Тэгээд хийн унтраах систем болон усан унтраах систем нөгөө монтаж хоолойгоо эхлээд тестлээд усаар тестлэх, хийгээр тестлээд тэгээд хүлээлгэж өгдөг. Галын тохиоллыг болохоор галын тохиоллын хамгийн гол зүйл нь юу гэхээр нөгөө нэг түрүү ярьсан муу утсаар хийгээд байна гэдэг тийм. Тэр маань мэдээлэлээ хэрхэн дамжуулж байна. Дундаа эвдрэл гинтэл байна уу гэдгийг нь зориултын багжаар шалгаж тэгж яг акт үйлдээд тухайн актн дээр за ийм байна гэх бүгдийн сайхан тусгаж өгөөд ингээд чеклээд ингээд хүлээлгэж өгдөг. Туршлага тохируулга хийлээ гэд тийм. Тэр актыг угаасаа эхлээд улсын комисс авахд хүлээж авна. Дээрээс нь дараа нөгөө сервис үйлчлэгэн дээр сар дуу, хагас жил дуу, улирал дуу гэдэг тухайн хугацаанд үзлэг хийх тухай бүрдээ акт үйлдэл явдаг. Тийм үү. Хамгийн урт хугацаанд хийж байгаа тийм сервисийн барилга байна уу? Орон сууц гэхээс илүү нөгөө юун дээр офс банкны дата төвүүд байна. Хаа банкны дата төв, Монгол банкны дата төв, Хас банкны дата төвүүд байна. Дээрээс нь өргөн холбоо Mobicom, Huawei тэгээ эмнэлгүүд ороод ирж байна. Одоо сонготой Монголыг эмнэлэг байна. Гэх мэтчлээ ер нь газрууд хийлгэж байгаа газрууд байгаа. Орон сууцны ийм сервис үйлчлэгээр орох сонирхол ерөөхдөө байдаг уу? Орон сууцны сервис үйлчлэгээ мэдээж байлгүй яах вэ? Мэдээж тэр чинь бидний ажилтай холбоотой учраас. Гэхдээ нөгөө нэг
Орон сууцны маань эзэмшигч сөөх эсвэл эзэмшигч хүмүүс нь өөрсдөө ерөнхийдөө бол сервис үйлчилгээг ер нь хүлээн зөвшөөрдөг гэж хэлчихэхэд хэлсдэггүй дээ. Зардал гэж хараад идэг баг л та. Магадгүй тэгдэг л баг. Подкастыг энэ нэвтрүүлгийг хийж байгаагийн бас гол зорилго нь тийм байхгүй юу? Ер нь бол сервис үйлчилгээг л бид нэр орхигдуулсан байна. Тийм. Ерөөсөө одоо бүгдээрээ л нийтээрээ ингээд юм унж байгаа байхгүй юу? Ер нь бол одоо ингээд юм гой 10 жил болж байгаа. Тухайн үедээ л хамгийн үнэтэй байсан орон сууцнууд ингээд бүгд ингээд унж байгаа байхгүй юу? Нийтээрээ. Тэгэхээр энэ яасан бэ гэхээр зөвхөн сөхийг цэвэрлэгийн үйлчилгээ л гэж харсан. Тийм харуул хамгаалтыг нэг манаач гэж харсан. Тэгээ өөр бусдаар яг үнэхээр үндсэн барилгынхаа одоо энэ менежментийг яг энэ барилгынхаа асуудлыг ерөөс бүгдийг хайцсан байна. Тий. Тэгэхээр одоо энэ гал талаас хэдүүлээ яаж ажиллавал бас болмоор юм бэ? Ер нь бол яг хуу за орон сууцсан дээр ярихад сөөх маань мэдээж одоо энэ галын холбоотой чиглэлийн мэргэжлийн хүн байхгүй. Гэхдээ яг тийм хүн байлгаж болно. Байлаа гэхэд нэг хүн дээр одоо бүх юмнууд нь төвлөрөх гээд байдаг. Тэгэнгүүт тухайн хүн маань өвчтөй ч юм уу эсвэл чөлөөтэй ч юм уу ийш тийш явсан үед эзгүй үед нь нөгөө галын системүүд маань тоглолтол гарах ч юм уу галын тохиол дуурах ч юм уу тиймэрхүү үед гарахад эргээд нөгөөдхөө зогсоох унтраах арга хэмжээ авах гэхээр нөгөө нэг бидлэг дутмаг бол авчдаг. Тийм болохоор манайхаас сервис үйлчилгээ үзүүлээч аваач тий бид нэр ингээд танай объектын галын аюулгүй байдлыг танай хүсэлтийн дагуу жил сардаа нэг удаа юу улиралдаа юу хагас жилдээ юу ингээд давтамжтайгаар хугацаагаа тохироод ингээд сервис үйлчилгээ хийгээ явъя гэдэг саналуудыг ер нь бол газруудад хвчлэн тавьдаг гэсэн үг. Тэгээ явснаар эргээд нөгөө нэг хэдэн зуун сая үнэтэй галын тохиолын төхөөрөмжүүд системүүд маань тасралтгүй хэвийн ажиллах боломжтой болно гэсэн үг. Банкны дата төв, үүрэн холбооны дата төвүүд унтраах систем төлхөө ашигладаг. Яг тэр нөгөө нэг серверийн өрөөнүүд маань усаар унтрааж болдгоо, нутаг өцөр унтрааж болдгоо. Энэ өөрөө техникийн шаардлага. Техникийн шаардлага. Усаар унтраах юм бол мэдээж тэр маань байнга дан цахилгаанаар ажиллаж тоног төрж учраас эргээд нөгөө үнэтэй тоног төрж юм шатна. Нутаг өцөр унтраахаар бохирдол үүсээд бас л дахиад шинээр солихоос өөр аргацаа. Тиймэрхүү асуудлууд гардаг учраас хийгээр унтраах систем одоо тэр ухаан дата төвд маань сонирхдаг. Хийгээр унтрааснаар бохирдол үүсэхгүй зөвхөн яг тэр нөгөө нэг шатсан гэмтсэн хэсгүүдийг маань солиод бусад нөгөө нэг серверийн юмуд маань хэвээ ажиллах боломжтой болоо явчих чинь гэсэн үг. Тэгээ орон сууц болон бусад офисуудад болохоор зүгээр утаа мэдрэгч болон галын гидрант гэж ярьдэж байна. Юунд коридорт өгдөг нэг шалган хайрцагтай. Тим системүүдийг бол ерөөхдөө барилгын норм дүрэн дээр тусгаад өгсөн байдаг учраас заавал хийдэг болцсон байгаа. Яг наадах чинь л бас хэлүүлмээр байгаа юм л да. Тухайн одоо байшин барилгын аюулгүй байдлыг хангаж байгаа үндсэн хэдэн систем л байгаа шүү дээ. Тэ. Тэгэхээр энэ одоо чинь гал дээр бол цахилгаан дээрээ та ялангуяа бас ингээд тийм сервис заавал авах хэрэгтэй байхгүй. Орон сууцны конторт бид нар үйлчлээ өгчөж байгаа шүү дээ. Тэгээ үйлчлэл бол мэдээж тэнцээ чинь сервис нь хийгдэж байгаа. Усаар байнга одоо тэр дулаан одоо цэвэр бохирм явж байгаа учраас. Тэнгүүд яг нөгөө өдөр тутамдаа өөрсөнд нь харагдахгүй байгаа энэ хоёр ажлаа хийж байгаа байхгүй. Одоо манай подкастыг за нэг талаасаа барилгын компаниуд үзэж байгаа. За оршин суугч нар сөөхүүд илүү үзэж байгаа. Тэгэхээр галын аюулгүй байдал одоо юунаас болж одоо үүдэж байгаа юм бэ гэдэг талаас нь хоёулаа яриагаа эхлэе гэж бодож байна. За тэгэхээр ерөнхийдөө орон сууц гэдэг талаас болохоор галын аюул маань нэгдүгээр нөгөө хогийн цэг, хогийн пүнкертэй орон сууцуд байдаг шүү дээ. Тэр орон сууц маань хамгийн түрүү нөгөө хогийн пүнкерлүүгээ татсан тамирхай шиг хаждаг ч юм уу. Тэгээ тиймэрхүү эсвэл тухайн орон сууц дээрээ орон сууц бол цахилгааны утасны илэгдэл, гэмтэл, хит өндөр цахилгааны ачаал зэрэгс галын аюулууд нь орон сууц дээр бол түлхүү харагдаад байгаа. Мөн сүүлийн үед юун дээр харагдаж байна гэхээр нэг дор авт зогсоолтой болцсон сүүлийн барилгууд маань. Тэгэхээр машины яврооны цахилгааны гэмтэл ч юм уу тиймэрхүү зөвлөдөөс айгүй их галын эрсдэл үүсэж байгаа юмуд бол харагдаад байгаа. Одоо машины автомашины зогсоол дээр гэхээр тэр тим кейс их байх уу тий? Байлгүй яг юу ер нь Улаанбаатарын хэмжээнд гаражт шатсан автомашинууд эсвэл автобус баазын зогсоолууд гарсан галууд ч юм уу тий. Тэрхүү кейсүүд бол байгаа. Яг нь миний зүгээр ингээд юм ажигласнаар бол одоо хоёлаа бүр ингээд нарийн ярил л та тий. Барилга угсралтын ажлыг хийхэд одоо жишээ нь галын систем угсарч байгаа компаниуд бол одоо маш нарийн одоо стандарт норм дүрмийнхаа дагуу хийгээд хүлээлгээд өгчөж байгаа.
гэж хараад байгаа. Тэгэнгүүт одоо бид нар мэдж байгаа шүү дээ. Сая нэвтрүүлгийн туршид ингээд явхад дийлэнхээрээ одоо тэр систем бүгд ажиллахаагүй. Бараг бүгд ажиллахаагүй байна гэхэд бараг хэлсдэхгүй болчихж байгаа. Тий, яг тэр барилга дээр явж байгаа тэр яг бидний харж байгаа зүйл юу байна гэхээр яг барилгын угсралтан дээр явж байгаа нөгөө барилгын компани туслан гүйцэтгэж байгаа хүмүүс маань яг мэргэжлийн компаниуд ер нь цөөхөн байгаад байгаа. За нэг яг нэг зарим том ч юм уу эсвэл арай нэг өндөр зэрэглэлийн барилгуудад бол яалтч мэргэжлийн компаниуд ороод ажиллаж байгаа. А зөвхөн нэг энгийн жижиг 2 3 байшинтай хотхнуудад те тэднэрт болохоор зөвхөн энгийн нэг одоо нэг зоолын бие чаднууд гэж ярьдаг шүү дээ. Тэрнтэй адилхан нэг тиймэрхүү хүмүүс орчод байгаа байхгүй. А тэнгуү тэр хүмүүс маань яаж хийж ийнэ гэхээр галын тохиолын монтажийг зүгээр энгийн интернет кабелийн лангийн утсаар хийх жишээ нэ. Тэгээд тэр маань өөрөө маш нарийн зэвсэгтэй учраас амархан гэмтдэг, хугардаг, эргээд нөгөөдх нь ажиллахаагүй болдог. Ийм зүйлүүд аягүй харагдаад байгаа. Тэгвэл ер нь бол яг цэвэр одоо бүр яг нэг угсралтынхаа явцнаас хойш баг эхлэн баг тэгж буруу систем хийгдэж байна гэсэн үг. Тэг яг нөгөө барилгын компаниуд маань үн ханш хямдын тэгээд нөгөө нэг материалын хямдыг харж сонгодог юм уу? Одоо яг яаж сонгодог тэр нь бол хэлж мэдэхгүй байна. Гэхдээ урьсан яг хийгдсэн нөхцөл байдлыг харахад бол дандаа тийм харагдаад байгаа. За норм дүрм гэл одоо яг хоо ингээд сүүлийн 10 жил доторх байшингууд ерөнхийдөө ингээд сүүлийн үеийн норм дүрмээрээ одоо хийгдэж байгаа тий. Тэнгүүд одоо ингээд хуучны барилгууд ерөөсөө юм галын норм дүрм баг байдаггүй шахсан билээ шүү дээ. Тийм тэгэхээр тэр байшингуудын одоо тэр галын системийг мэдгүй дахиад шинээр ингээ хийх боломжтой байд юм уу? Ер нь тэд нар чинь мэдээж хуучны байшин илэгдэл хорогдол бүр илүүл явцсан байгаа шүү дээ. Тэгэхээр энэ нөхцөлд яах вэ? Тэгээ яг хоо сүүлийн үеийн барилгууд яг норм стандартынхаа за барилгын норм ба дүрмийнхаа дагуу дагаж мөрдөөд гал унтрах систем, ус унтрах систем болон галын тохиол хийгдээ явж байгаа боловч сая түрүү хэлсэнчлэн нөгөө нэг мэргэжлийн бус хүмүүс буруу удаа утас кабелаар тий хямд чанар муутай техник одоо утааметрч юм хэрэглээд ингэ яваад байгаа. Дээрийн барилгууд юу вэ гэхээр дээрийн барилгуудад хийх боломжтой. Одоо бүхэл аль Wi-Fi тай болчиход шүү дээ гэртээ. Тэгэнгүүт одоо дээрийн барилгад хийхэд Wi-Fi-аар биш шийдийхээр монтаж татах гэдэг аягүй нүсэр ажил болох гэдэг байгаа л да. Тэгэхээр тэрийг зөв Wi-Fi зүгээр ганц нэг утааметрч авчраа сорилоо Wi-Fi-тайгаа холбочихно. Тэр бүгдийг нэгтгэж сөөхөн доороо ч юм уу харуул дээрээ ч юм уу нэгтгэж нэгдсэн тийм үл авах станцтай. Ингээ шийдэж бас шийдэх боломж байгаа гэж харагдаад байгаа. Тийм үү Wi-Fi-тэй байдаг гэж би одоо анх удаага сонсч байна л да. Тэгвэл технологийн хөгжилж байгаа нь гайгүй л яваад байгаа юм шүү дээ тий. Урьдсан сүүлийн үед бол Wi-Fi тийм галын тохиоллын утааметрч төхөөрөмжөд ороод ирсэн. Хийгдээд эхэлсэн байгаа. Яг одоо ингээд би чамаас ингээд сая асуугаад сонсож байгаа нь одоо ингээд мэргэжлийн бус байх тухай бас хэлж штэ нэг талаараа салбар болгоно л тийм асуудал угаасаа байгаа. Тэнгүүд яг одоо жишээ нь гал гэдэг галын систем гэдэг чинь хүний аюулгүй байдлыг хангаж байгаа хамгийн анхан шатны хэрэгцээ штэ тий. Тэнгүүд тэрийг зүгээр одоо тэр утас кабелийг нь хүртэл одоо өөрөөр орлуулад тий магадгүй хийж байгаа гэхээр одоо үнэхээр айцтай санагдаж байна л да. Тий. Тэгэхээр одоо энийг одоо улсын комисс хүлээж авахтаа мэдэхгүй байна гэж байх уу? Яг комиссийн хувьд одоо яг комиссийг яг яаж хүлээж авдаг юм бэ хэлж мэдэхгүй байна. Яг комисс маань ороод нөгөө одоо галын тохиолын ажиллах нөгөөдх нь дуут тохиогоо өгж идэг мэдээлэл яг тухайн үедээ яг мэдээлэл өгөөд ингээд ажиллаж байна гэж харагдаж байгаа гэдгийг хараад ингээд комиссын заа окей болчлоо гэж авчиж магадгүй. Гэтэл яг уг нь норм стандартын хувьд яаж хүлээж авах ёстой вэ? Зураг төсөл дээр анханаас нь ямар маркийн утас хэрэглэх ёстой. Ямар маркийн тоног төхөөрөмж техникийн шаардлага гэсэн үг шүү дээ. Техникийн шаардлага бүгдийг нөгөө зураг төсөл дээр барилгын зураг төсөл дээр заагаад өгсөн байдаг. Гэтэл нөгөө барилгын маань тэрнийхэн дагуу хийхээр зардал өндөр болох гэдэг учраас ингээд орлуулцдаг тийм харагдаад байгаа. Тэгэхээр комиссийн тэрийг бол мэддгүн болов эсвэл мэдсэн ч нүдэ яриад өнгөрд юм болов. Тэрийг өстө хэлж мэдэхгүй. Тэрийг бол бид нар ч бас мэдэхгүй л. Би ч гэсэн бас ингээд нэлээд хит хитэн барилгыг одоо хүлээлгэж өгч байсан улсын комист. За тэгвэл яг тэр галын аюулгүй байдлыг бол яг нөгөө ингээд юм одоо юу яадаг штэ энэ утаа гаргаал тий утаа гаргаж байгаа л дуурч ийн гэж байшингаар нөгөө зарлал мэдээлэхийн дуграал тий тэгжил хүлээлгэж өгсөн тийм туршлага бас байдаг л да. Тэгэхээр би ч гэсэн бас яг үнэхээр тэр захиалагчийн хүссэн шаардлагаар нь хийгдсэн болж байна л гэж үзэх байсан баг л та. За буцаал нөгөө нэг сөөх рүүгээ л орно тий. Тэнгүүт нөгөө нэг сөөхийн дарга нар маань нөгөө галтай холбоотой одоо нөгөө системээ бас ажиллуулж мэдхгүй тий. Туршилт хийж ийн ингээд гал ингээд дуургаж байгаа байхгүй. Тэнгүүд хинч гарч ирэхгүй байна. Тэнгүүд за яг ингээд процессор харах юм бол
цугларах цэгэн чалга байна. Хүмүүс нэг орцоороо ингэж чагаачаад юу дуурч ингэчээ буцаагаад хааж иж гэдэг юм уу те. Сөөхийн дарга нар ч юм уу одоо энэ тэр хүмүүс одоо яг ямар одоо анхан шатны мэдлэгтэй ах хэвээр юм бэ. Тэр талаар хэрэг би яг өөртөө тохиолдсон нэг кейс ярьчих. За. Сая 2 жилийн өмнө манайх нэг шинэ байранд орсон. Тэгээ шинэ байранд орсон чинь тухайн улсын комисс хүлээгээ авцсан бид нар авсан дараа орж байгаа шүү дээ. Тэгээ ороход галын тохиол нь ажиллагаагүй. За галын тохиол нь ажиллаад ингээд орсны дараа ер нь эхний нэг за 3 4 сар орчим галын тохиол нь дуграал байдаг гэсэн юм. Мэдээж би өөрөө галын талын чиглэлээр ажиллаж байгаа учраас дуурангуут нь эхний нэг 2 3 дээр гарч шалгана шүү дээ. За яг юу болчих яач чи гэхээр мэдээж нөгөө нэг төрөний хэлсэнчлэн би чаднууд манай авчаад энгийн зүгээр интернетийн утсаар холболт хийсэн нөгөөх нь алдаа гарцсан. Тэгээд дуурайд байдаг. Тэнгүүт нөгөө нэг юуны үлгэр өгдөг ш нэг тугал бар 2 үлгэр хонх дуургаад байдаг. Нөгөө баран залхаас үлд орхицсан чинь яг тэр шиг болох гэдэг байгаа байхгүй. Эхлээл ингээд зүгээр байж ах дуграалаа хүмүүс энэ дуурчлаа гэдэг яг эрсдэл үсвээ бид нэр ингээд тоохгүй орхицсан байдаг. Магадгүй яг галын аюул үүссэн байхад тоохгүй орхицсан байж бид нар гарцгүй болоод галдаа боогдох тий цаашлаад амнаас алдах юм дээр эрсдэл орох боломжтой болоо явчихж байгаа байхгүй. Тэгэнгүүт энэ дээрээс юу харагдаж байна гэхээр сөөх маань тухайн барилгын компаниас хүлээж авахдаа галын тохиол нь бүрэн ажиллагаатай юу үгүй юу тэр талаар ерөөс ямар ч мэдлэг байхгүй. Нөгөө галын гаражуудад хийгдсэн галын усан системүүд маань ажиллаж байна уу үгүй юу тэр маань туршилтыг заахт нь авсан уу аваагүй ерөөс яг комисс төлөөлөж өгдөг актыг тухайн барилгын компани маань хойлоод ч юм уу дахин хэвлээд сөөхт бас тэрийг сөөх бас тэрийг шалгаж авч байвал бас зүгээр санагдаад байгаа. Тэгэхгүй сөөх маань тэр тал дээр ямар ч мэдлэггүй болохоор ямар ч нэг барилганд бүрэн бүтэн байна уу цонх шил нь хагарсан байхаараа ерөөс тэр талаас хараад хүлээгээ авчдаг гал талдаа ерөөсөө ямар ч тийм хүлээж авах ойлголт байхгүй байгаа. Магадгүй одоо сөөхийн дарга түүнийг мэдхгүй хүлээгээд авчлаа. Тэгээ магадгүй одоо ингээд ийм сервис үйлчилгээ аваад те ингээд ийм өөрийнхөө нөө мэдхгүй байгаа зүйлээ ингээд гаднаас л авч таарна штэ тэр хүн чинь угнаал те. Тэнгүүд тэрийг одоо магадгүй сервисийн компанитай сервис гэрээ байгуулад тэгээд манай ингээд магадгүй 2 сардаа нэг удаа галын аюулгүй байдлын маань чеклж өгч байгаараа гэд ингээд явуучвал бас уг нь бол энийг орхигдуулахгүй байх бас боломжтой санагдаад байгаа юм л. Тийм байгаа. Одоо сая ингээд ийм кейс ярьлаа штэ. Тэгээ өөртөө тохиолдсон кейс. За магадгүй тий одоо ингээд мод тогшиж байгаа ярихад тий гал магадгүй гарлаа. За тэнгүүд одоо тэр нь одоо магадгүй дуграагүй тий тэнгүүд яг хүн анхан шатны одоо галын аюулгүй байдлаа ингээд хувь хүн өөрийгөө хангах хэрэгтэй юу? Одоо хүмүүс дандаа тийм асуудаг. Гадаа ингээд ийм цасан дээр халтарж унаад сөөхийн буруу болж штэ. Гал гарлаа, эрсдэл үүслээ. Хэний буруу болох вэ? За мэдээж нөгөө нэг гал гаргасан айлаас гадна тэрийг унтрааж чадаагүй, тэрийг одоо таниулаагүй, анхаараагүй, чеклээгүй гэд те яг ингээд ийм кейс гарвал яах вэ? Тэгэхээр тэрэн дээр ингээд л тэгэхлээр хамгийн түрүүнд гал гарсан үед хамгийн түрүүнд мэдээлэх систем нь галын тохиол. За дуграагүй. Тий, дуграагүй. Ягаад дуграагүй гэхээр түрүүн ярьсан кейсэн дээр тэгээ олон дахин дуграад тахт нь очиж стац унтраа гацдаг. Тоглосон тэжээлсэн салгаа хийдэг байна. Тэр нөгөөх маань ямар ч ажиллагаагүй болчихсон. За тэгэнгүүт галын тохиолыг унтраангууд уг нь сүлийн барилга маань нөгөө нэг утаа зайлуулах систем давхар хийгддэг болцсон байгаа юм. Аваа штэ зүйл. Галт хамгийн түрүүнд хүн түлэгдэж ингээд шатаж тэ амьсаа алддгүү. Хамгийн түрүүнд утаанд нь угаартаад ухаангүй байх үедээ дараа нь галд одоо өртөж амьсаа алддаг. Тэр утааг зайлуулах систем маань галын тохиолдолтой уялдаж ажиллаж явах хэрэгтэй. Тэр галын системээ салгаа хийчихгод нөгөөх маань ажиллахгүй болчихно. За гал гарсан үед хамгийн түрүүнд авах арга хэмжээ мэдээж 101 дугаарт хамгийн түрүүнд гал унтрах анги руу дуудлага өгнө. За тэгээ гал гарсныг бусад одоо хөршүүдтэй бусад айлуудтай ерөө танах галын тохиол ажиллахгүй юм уу? Галын тохиол байхгүй бол мэдэгдэж өгөх хэрэгтэй. Та заавал тэр одоо сөөхийн хүн биш те тэр албан тушаал байхгүй байсан ч гэсэн иргэний үүргээ биелүүлээд бусдтай мэдээлэл өгөх хэрэгтэй. Хаалгуудыг тушаа гал гарч шүү гэдэг те. Тэгээд тэрэн дээр унтрах арга хэмжээ авахдаа юу ашиглах хэрэгтэй вэ? Нөгөө нэг анхан шатны галын хор ашиглах хэрэгтэй байхгүй юу? Тэгэхгүй нэгэнт газар авцсан гал гарцсан үед бол бид нар 1000 галын оройгоо бас хүч хөрөхгүй унтрааш дийлэхгүй. Тэгэхээр тэрний дараа галын орны дараа ямар арга хэмжээ авах вэ? Галын гидрант шаланка байгаа шүү дээ. Тэр шаланка ашиглаад унтрах
унтрааж чадахгүй бол тархалтыг барих тийм арга хэмжээ авах хэрэгтэй байхгүй. Онцгой байдлын анги иртэл. Тэгээ онцгой байдлын анги ирсний дараа бол мэдээж тухайн онцгой байдлынхаа маань унтрах арга хэмжээг аваа авчихна гэсэн үг. Тэгэхээр айл болгон ядаад нэг ширхэг галын хортой байвал тэр чинь айлаас л ерөнхийдөө уран сууцад айлаас л эхэлж байгаа шүү дээ. Өөртөө гэртээ нэг шиг галын хортой байвал ахлан үүсэж галыг унтрах боломжтой. Тэгээд тэгснээр эргээд гал маань тархахгүй байх боломжтой болоо авч байгаа гэсэн. Яг ингээ муу оролж байгаа юм биш шүү дээ. Ер нь аль тий хүн одоо ямар ч зүйлд одоо бэлэн байх хэрэгтэй. Хүн тэгэхээр тэр нөхцөл байдалтай өөртөө хамгаалахын тулд өөртөө л бас анхааралтай байх юм байна л да. Тэгээ яг нөгөө нэг миний одоо саяны асуултыг асууж байгаа гол юм сөөхийн дарагт одоо ямар нэгэн одоо яг сөөхийн хуулийн дээр бол байдаг байхгүй юу гэхээр сөөхийн одоо юу сууц өмчлөгчдийн холбоо нь галын аюулгүй байдлыг одоо хангах одоо үүрэгтэй гэд байж байгаа байхгүй. Бүх систем нь ажиллахгүй байхад тэгээ нөгөө хөөрхий сөөхийн дарга бас мэдэхгүй байхад тэгээ дараа нь ингээд ийм асуудал үүсвэл яах вэ гэдэг асуудал болж лээ л да. Тэр сөөхийн тэр юм дээр заагаад өгсөн байхад тэр маань сөөхмөл иргэд хариуцлага дуунал гэсэн үг л дээ. Тэ энэ ажлаа хийгээгүй, энэ галын аюулгүй талаа хангаагүй, галын анхан шатны баг зэрэг галын ороо байршуулаагүй, галын тохиолдол унтрах системүүдээ мэргэжлийн байгууллагаар нь сервис үйлчилгээ хийлгээгүй гэдгээр эргээ сөөхмөл өөр юм гэсэн үг байхгүй. Тэгээ одоо тэгэл бид нэр ингээ харсан шүү дээ. Тэ нөгөө ихэнх байрууд бүгдээрээ одоо тэр галын гидрантынх нь хайрцаг дандаа хогийн сав болцсон байлээ. Тийм тэгээд тэр шаланк нь ерөөсөө байхгүй юм байлээ. Тийм тэгээд одоо тэр иш эндээс ингээ ус авж байгаа үгүй юу хинч мэдэхгүй. За тэгээд нөгөө юунууд нь галын утаа мэдрэгчүүд нь бүгдээрээ юм таг магтаага ч юм уу те ерөөсөө ажиллагааг нь сервис нь ерөөсөө хийгдээгүй ийм нөхцөл байдалтай байлээ. Одоо миний зүгээр сануулж одоо та эдээс ч гэсэн бас хэлүүлмээр байгаа зүйл нь сөөхийн дарганаар гал дээр ч гэсэн анхаарах хэрэгтэй. Зөвхөн цэвэрлэгээ гэж бас битгий хараач гэдэг одоо мессежийг өгмөр байгаа байхгүй. Тэгээ ер нь сөөхийн одоо яг манайх бас сөөхийн ханддаг л да. Хандж гинүү те? Тийм ерөнхийдөө хандаад ингээд явхад юу яаж зөвхөн галын хорон дээр л анхаарат. Нөгөө галын тохиолдол нөгөө галын гидрант шаланг ус унтрах систем дээр ерөөсөө тэр орхигдуулцдаг. Магадгүй тэр лугаа хандуулах их нөгөө төсөн мөнгө нь бас хүрэлцээгүй байж магадгүй тийм. Энэ бас манайхтай харилцаж байгаа зөвхөн бол ерөнхийдөө хвчлэн галын хороол шинжилүүлээ дахин цэнэглүүлээ гэдэг байр суурин дээр л байгаа. Одоо галын хор гэдэг хэд чинь одоо миний мэдж байгаагаар л нэг юм 4 кг-тай яг нэг юм туршилт энэ төр хийж яхад байсан галын хор шиг л төсөөлөд байгаа байхгүй. Тэгсэн чинь маш олон төрлийн галын хор идэв юм шүү дээ. Тийм. За Монголд яг нийтлэг ашиглагдаж байгаа галын хор маань нунтаг болон хий гэсэн хоёр төрөл байгаа. Нунтаг хий дээрэс нь одоо сүүлийн усан сууртай галын хорнууд орж ирж байна. Литиум батарейны буюу цахилгаан машин тийм литиум батарейны галын хор орж ирж байна. Тэгээд бусад өөр нөгөө нэг шийддэг янз бүрийн галын хорнууд бас ороод ирсэн байгаа. Галын хорны савлгаа маань ерөөхдөө яг хоо 1-ээс 100 кг хүртэл савлгаанд ямар ч хэмжээгээр савлагдсан байж болно. Тэгээд тэрийг хаана хэрхэн ашиглах уу гэдэг нөгөө нэг стандарт дээр Монгол Улсын MNS 5566 гэдэг стандарт байгаа. Тэр стандарт дээр хэдэн килограмм товарыг хаана яаж ашиглах гэдэг ерөөхдөө зааварчлага заагаад өгсөн байдаг. Цөөхүүд бас манайхыг үзэж байгаа. Манай сөхийг аврагч нэвтрүүлгийн хүрээнд одоо ингээд манай сонгогдсон байрнууд дээр та хэд маань ингээд галын дүгнэлт гаргасан шүү дээ. Тийм тэгэхээр нөхцөл байдал бас ямар байсан юм бэ? Яг одоо ингээд мэрэгжлийн хүнээс нь ингээд бид нар мэдээлэл өгж байгаа нь бас бусад сөхүүдэд ч гэсэн юун дээр анхаарах юм бэ гэдгийг бас ойлгож авах байх. Тэр нэвтрүүлгүүд нөгөө хоёр барилга үзсэн шүү дээ тийм. Нэг нь хуучны аркт байсан давхар. Нөгөөх нь ардгаар ороод нэг арай сүүлийн баригдсан барилгаас. Аркт хийсэн тохирын хувьд бол галаас өрсөн сэргэлэг бүр юу ч байгаагүй. Одоо бид нар сөгт тухайн орчинд анхан шатны хэрэгцээтэй ийм зүйлүүд байвал зүгээр байна гэсэн үднэс за галын хор байгаа. Гал гарсан үед нөмөрч унтрах эсвэл галаас хүн өөрийгөө нөмөрч гарах галын бүтээлэг байгаа. Утааны үед зүүх, утааны баг байгаа. Гэх мэтлээ энэ зүйлсүүдийг ихтгээд пүнкрийн нөгөө юу хорсон. Пүнкртийн автомат хор суйлуулж өгсөн. Тэгээ гих мэтлэн зүйлсүүдийг нэгтгэхэд сөөхт ер нь бол анхан шатны юмнууд байхгүй бид нар маань. Өшөө нэмэлтээр юмнууд оройг л өшөө орох боломжтой. Тэр пүнкртээс автомат галын хор маань өөр болохоор 68 градусын дулаан мэдрээд автоматар ажилладаг гэсэн. Хүний оролцоогүйгээр.
Яг тэр 9 давхрын тэр бункерний хувьд нөгөө хүмүүс түрүү хэлсэн чинь нөгөө тамхи шидчихдэг гэдэг тийм. Тэнгүүд тэр дотор гал гарч яхад заавал хүн тэр рүү ороод унтраах ингээд хугацаа алдахгүйгээр нөгөө хормон өөрөө 68 градусын тухай орчинд дулаан болонгууд автоматар ажиллаад унтраах арга хэмжээ авна гэсэн. Нөгөө арай сүүлийн үед ашиглалтанд орсон гэх нөгөө барилга маань болохоор уг нь галын тохиолдолтой юм аа. Уг нь галын гидрант байгаа, галын тохиолдол байгаа юм. Гэвч нөгөөдөл маань ямар ч ажиллагаагүй. Чи ороод 6-7 жил болсон байлоо. Тийм 7 жил. 7 жил болсон байсан байлаа. Гэтэл нөгөө нэг галын тохиолдол мэдрэгчнийхээ тагийг аваагүй тийм. Хүмүүс нөгөө мэдлэг дутсан учраас тагаа аваагүй. Тагаа авахгүй байхаар яах вэ гэхээр нөгөө утаа мэдрэгч маань мэдрэгч рүү маань утаа очихгүй, орохгүй тэр маань цаашаа мэдээлэл дамжуулахгүй гэсэн утгатай байхгүй. Тэгэхээр тагийг аваагүй. Тэгээд дээрэс нь галын тохиолдол нь одоо сервис үйлчлэгээ тэр 7 жилийн хугацаанд нэг ч хийдэг болмоос ингээд эвдрэл гэмтэл гарцсан, бохирдсон тиймэрхүү юмуд аягүй харагдсан. Тэгээд тэр нөгөө би ч бас мэдэхгүй байсан л да нөгөө ингээд юм шатны хонглын тэнд нэг юм хаагаад тавьсан байсан шүү дээ. Нэг юм шатах материал гал дэмжихэр юм байна гэж тэгээд байсан. Тийм нөгөө шатны хонглынхаа зайг уг нь зайгаа ашиглаад өөрөөсөө нэг агуулах юм. Тий агуулах юм нэг юм хадгалдаг өөрөө хийцэн байсан. Тэр маань гэтэл нөгөө DSP буюу шатдаг автангаар хийцэн. Гэтэл шатны хонглол шатдаг зүйлийг ашиглаж болдоггүй. Яг тэр хэрвээ тухайн цэгээс гал үүсэх юм бол хонглол маань өөрөө нэг дэшээ босоо учраас ерөөсөө гал гарсан үед бид нар лифт ашиглах боломжгүй зөвхөн шатаар л буух боломжтой болж байна. Гэтэл тэр буух шатын маань утаа дүүргээд ингээд ирэхлээр хүн тэр шатаар буух боломжгүй болж байна гэсэн үг. Тэгэхээр тэр шатны хонглол тийм хийх хэрэгэлдэг. Тэгээд галын сараа энэ төр бол юу ч байхгүйсэн. Тий галын сараа байгаа шүү дээ. Хүн мэдээж нүцгэн гараараа гал гарч байгаа үед одоо юу гэдэг гадна талбай дээр те одоо нэг шар усны гал гарлаа гэж үзэхэд хүн нүцгэн гараараа очиж унтраж чадахгүй шүү дээ. Гэтэл галын саранд маань тэрний хашаатны багаж ирсэн нөгөө нэрзэн зөхөр, тороосон шүүр нөгөө гадаа гарч байгаа л учраас элсэр хүздэг хурц ч юм уу те хашаатны тийм багажн дөрөс юу ч байхгүй байна. Гэхдээ одоо ингээд яг дарханд бид нар ингээд сүүх шинжилгээ ажлыг хийжээсэ. Тийм тэгээд дандаа нэг хуучны байрууд байсан л да. Тэгэнгүүт нөгөө хуучны угсармлууд чинь нэг юм коридор аягүй жижигхэнтэй. Тэгэнгүүт нөгөө галын хор ингээд жишээ зүгээр хандаа суйрлуулчаар одоо хулгайд алдаад идэх ч гэдэм юм. Тэгээ галын сарааг бид нар ингээд бас авсан байхгүй юу? Галын сараагаа тэгээд хаана байрлуулахаа бид нэрээс ойлгохгүйсэн. Одоо тэр жишээ нь яг хаана байрлуулах хэрэгтэй юм бэ? Хүний нүдэнд ингээд ил харагдах байх хэрэгтэй юм уу? Ганцхан сүүхийн дарга тэрийг мэдэх хэрэгтэй юм уу? Оршин суугчнууд бас бүгдээрээ мэдэх хэрэгтэй юм уу? Гэт ерөөсө тэрэнд бид нар бас ингээд юм хариулт олж чадаагүй. Тий одоо нөгөө объектууд маань аврах зам гарцсан схем зураг гэж байх хэрэгтэй. Тухайн объект дотор танихгүй хүн, мэдэхгүй хүн одоо тухайн объект руу ороод гарцаа хаана байгааг чинь мэддэггүй шүү дээ. Тэр тийм учраас тэр одоо галын тэр багц хэрэгсэл нь хаана байгаа, галын хорн хаана байгаа, хаашаа явуул гарц байгаа гэдгийг гал гарсан үед хүн сандарсан үед бол хүн өөрөө гэрээсээ ч юм уу хоо объектаас гарах тийм боломжгүй паникт орчдөг. Тэрийг хүмүүс зааж өгөхөнд бол тэр аврах гарцсан схем зураг гэж байх хэрэгтэй заавал. Айл болгонд байх хэрэгтэй. Айл болгонд биш нөө орцондоо байх хэрэгтэй давхар болгондоо. Тэр байснаар хүн яаж гарах вэ яах вэ гэдгийг мэддэг бол чинь одоо байнга ингээд тэр чинь орж гарах болгондоо харахад хүний нүдэнд тогтдог зүйл байхгүй юу. Галын сарааг бол мэдээж хүн болгон оршин суугч болгон хаана байдгийг мэдчих хэрэгтэй. Тэр маань даалд нуугдсан газар биш те ил хүний нүдэнд. Одоо манайхны нэг сэтгэлгийн жоохон яагаагүй л байна л да. Арилаагүй гэх юм уу. Галын хороо авчиад тавьчихаар оролдоод даралтыг гаргацдаг. Эсвэл аваа явцдаг. Тэрийг л ер нь өгн болчихвол өгн бүх юмуд аяга зэгцэнд орох боломжтой л харагдаад байна. Тэгээд тэр сарааг тэгээд бид нар гадаа тавьчих гэхээр сүүхийн дарга нар нь үгүй наата чинь хулгайд алдчихна гэд далд тавья гэд. Тэгээд нөгөө ингээд юм подвол байдаг штэ хуучны байрнуудын ингээд юм тусдаа ингэж ордог. Яг ингээд логикоор бодохоор тэр амар алдаатай байгаа байхгүй. За яг ингээд гал гарлаа гэж бодоход тэр подволд байж хийчихэ. Подволын түлхүүр нь хинд байх нь тодорхойгүй. Тэнгүүд тэр подволыг онгорхоо байлгаж болохгүй. Тэнгүүд яг анхан шатны багаж хэрэгслийг хэрэгжилж чадахгүйгээр л тэр гал авалцгаар байгаа байхгүй. Ер нь яг анхан шатны багаж хэрэгсэл галын хормон хүний нүдэнд ойр одоо хүн авахд хамгийн ойр цэгт байх хэвээр. Тэгэхгүй одоо юу гэдэг нэгдүгээр орцонд гал гарлах, дөрөвдүгээр орцны подволд байх юм бол хүн нэгдүгээр орцоос гараад дөрөвдүгээр орцны подвол ороо буцаад
багжаа аваад буцаагүй өдрөх хугацаанд нөгөө гал маань дэлгэрээд тархаад хүн анхан шатны багаж гисэл галаараа унтрах чадамж боломжгүй болчих тийм нөхцөл үүсчихэж байгаа байхгүй. Ер нь бол хамгийн зөв шийдэл нь бараг л айл болгон л гэртээ галын ортой болох хэрэгтэй юм байна. Тий. Ер нь бол тий. Галын ортой байх хэрэгтэй, тэрийг яаж ажиллуулахаа мэддэг байх хэрэгтэй. Хоёлоо одоо ингэж штэ. Одоо магадгүй ингээд бас хоёлоо уриалж байгаа байхгүй нэг талаасаа тий. Ингээд айл болгон галын ортой байвал одоо нөхцөл байдал тийм аюулын одоо нөхцөл байдал бид нар арга хэмжээ одоо сөөхөд найдахгүйгээр гэсэн үг шүү дээ тий. Нэгэнт барилгын чинь тэр систем ажиллахгүй байгаа. Тэр ажилдаг болтол одоо хичнээн удахыг бид нар мэдэхгүй. Тэгэхээр анхан шатны өөрсдөө хамгаалах зүйл бол галын ор юм байна. За тухайн галын ор өөрөө бас тийм өндөр өртөгтэй байдаг үү тий. Тэр түүнийг ашиглахад бас аюу тийм хүндрэлтэй байдаг үү гэдэг талаас нь хоёлаа ярив. 4 кг-тай хамгийн энгийн хор маань дотор орчин буюу одоо гэрт бид нар байлгахад боломжтой хамгийн энгийн хор нь 55,000 төгрөгөөс эхэлж байгаа. 55,000 төгрөг гэдэг нь одоо бид нэг өдрийн цагаар 2 удаа хоолнд орох хэмжээний л мөнгө байгаа шүү дээ иргэд бол тий. Тэгэнгүүт тэр хорыг ажиллуулахад ерөөсөө нэг тийм хүн хүчээр тийм хэцүү юм бол байхгүй. Зүгээр нөгөө чагт хөгжөөгөө мултлал усныхаа үзүр үсгээс бариад гарцаа гал руугаа чиглүүлээд байруулыг хатах. Ингээл болоо. Аюу хэлбэр. Тэр энэ дээр бол нэг тийм хүн мэдэхгүй чадахгүй гэдэг тийм юмнууд бол байхгүй. Хүн нөгөө нэг евроныг цахилгаан хэрэгсэл аваад яаж ажиллуулах талаар зааварчлагыг нэг цахилгаан хэрэгсэл дагалдаж байгаа ном юм дээр нь байдаг шүү дээ. Яг тэрнтэй адилхан галын хор авахд галын хорных нь ярилтан дээр нь яаж ажиллах вэ гэдэг тийм зааварчлага бичээстэй байж байгаа байхгүй. Зураг хэлбэрээр текстээр ойлгоо. Тэгэхээр тэрийг авал хоёр уншчихад л тогтчихно гэсэн. Зөв. Галын ортой би ч гэсэн бараг галын ортой болмоор санагдчихэв. Тэг яг яалчгүй нэг ийм сүүлийн үед ийм галын аюулгүй байдал за тэгээд одоо ийм лифт те ингээл тог тасраал ингээл төсөн зүйлийн болоод байгаа болохоор ингээд юмд бас ингээд бэлэн байх гэдэг ийм мессеж ингээд биднэрт ингээд одоо манай подкастыг үзэж байгаа хүн болгонд л бас төржил байгаа хэл та тий. Тэгэхээр ингээд анхан шатны одоо галаас одоо өөртөө хамгаалъя гэж бодох юм бол галын ортой л байх хэрэгтэй өөр арга байхгүй. Өөр юунд ч найдах хэрэггүй. Галын хороор хэрэг хэмжээний галыг унтрахаа гэж хүмүүс аягүй их асуудаг. Гэтэл нэг галын хор маань өөрөө анхлан үүсч байгаа галыг л унтрах зорилттой хийжсэн. Монгол улсын стандарт байгаа. Нөгөө MNS 5566/2020 гэх стандарт. Энэ стандарт дээр 25 м²-т нэг ширхэг гал оргиос аваад өгсөн байдаг байхгүй юу? Тэгэнгүүт хүмүүс 25 м² хэмжээний талбайд гарсан галыг нэг хороор унтраана гэсэн ойлголттой яваад байдаг. Яг үндсэн дээрээ нөгөө 4 кг-тай хорны маань ажиллах хугацаа нь 9-с 12 секунд. Та 9-с 12 секунд ажиллаад нөгөө хор маань дууслаа. Тэр хугацаанд тухайн үүсэж байгаа галыг анхлан үүсэж байгаа галыг унтрах боломжтой гэсэн. Бусдаар бол одоо бүр маш том тархсан галыг бол угаасаа дийлэхгүй тий. Тэгээ яг тархсан галыг хүн нэгдүгээрт ойртож чадахгүй. Хоёрдугаар тэр галын хор маань унтрах чадамж нь хүрэхгүй гэсэн. Галын хорыг стандартын дагуу 25 м² гэж ирсэн шүү дээ. Тэгж тооцоолж болно. Эсвэл тухайн яг цэгтээ хамгийн ойрхон гал унтрах анги хаана тий. Тэр гал унтрах ангиас тухайн тэр одоо объект хүртэлх туулах зай минутын тооцоолоод 9-с 12 секундээр тооцоолдог ч юм уу тий. Тэгээд хэдэн галын хор байвал гал унтрах анги гэртэл тэр галыг тархахгүй барьж чадах вэ гэхэлслэг янз бүрээр тооцоол хийн л та галын хорыг байршуулах та. Автомашин дээр бас нэг яг надтай бас тохиолдсон кейс бол бас байна. Тэр нь юу гэхээр нэг зүгээр машин бариад ингийн хөдөлгөөнд оролцсон явжсэн чинь яг уртлын машины хамраас нь утаасаа гэдэг нэгдүгээр игнэн шахацх аваад та зогсоод хүн ингээ бууж ирээд юу хийх юм гэдэггүй тойроогүй гэдэг байгаа байхгүй. Нэг шороо самурдч үзэл тэгэл ингээл унтрах боломжгүй. Тэр машинд машины 1 кг-ын зөөрийн жижиг хор байдаг. Тэрийг уусаа галын энэлийн чиглэлээр ажиллаж болохоор тэр кейс надад айгүй содон тусаад бус хүмүүс л яг нэг өнгөрөө явчихсан. Зогсоод нөгөөдг чинь ингээ буугаад унтрааж өгөөд. Тэг хүмүүс ерөөсөө л мэдлэггүй байна. Нэг барилга барьж байгаа нэг газар одоо ингээд галын одоо тэр унтрах систем, усан систем төлөвлөлөө те галын гэдрийн төлөвлөлөө ингээ хийж байгаа шүү дээ. Тэгэнгүүт яг норм стандартаа барихгүй. Нэг том хотхон ингээд 4-5 блоктой том хотхон барьж яадаг. Өөдгөндөө нэг яг галын тийм унтрах систем хийсэн гэдэг нэр зүүж байгаа байхгүй. Яг норм стандартад бариулахгүй нэг одоо юу гэдэг зүгээр энгийн үгээр ярихад 5 литр усны сав дүүргэх хэрэгтэй байтал 2 литр усны сав дүүргэж тавьсан байх жишээ нэг гэх юм уу. Тэгэхээр ингээд яг
комисс хүлээж авахтаа яг яаж хүлээж авч байна? Тэр зураг төслийг харж гин үү, харахгүй байна уу? Нөгөө тоног төхөөрөмж галын тохиолдол маань уялдаа холбоотой бусад одоо агаржуулалтын системтэй холбоотой ажиллаж гин үү, үгүй юу гэдэг ерөнхийдөө эцсийн шатанд ингээ харахад энэ бүгд маань хүлээж авах комиссийн дээр л эргээд буучаад байгаа байхгүй. Одоо би бол наадхыг чинь ингэж бодож байгаа бас. Захиалагчийн хяналт амар чухал. Тэр захиалагч магадгүй тэр барилгыг бариулж байгаа хүн барилгын инженер биш байж болно шүү дээ. Тэнгүүд нөгөө одоо яадаг вэ гэхээр одоо би ингээд мухал юм ярина л да. Ер нь бол надад бас тийм кейс байдаг байхгүй. Далд монтажиндаа орж байгаа одоо кабелийг жишээ нь одоо чинээсээ ярьлаа шүү дээ. Нэг холбооны кабель хийж чийна гэд тэ. Хулигтаад байгаа байхгүй тэ. Тэнгүүд мэдээж зураг зохиогч холбооны кабель хийчих гэж хэлэхгүй байгаа байхгүй тэ. Тэнгүүд одоо ингээд яг тийм кейс надад байдаг байхгүй юу гэхээр ингээд далд монтажиндаа одоо Оросын одоо кабелаар зурцсан байлаа гэж бодоход тэрэнд нэг хямдхан чанаргүй хятадын кабелаар далд хийцэн байсныг нь илрүүлжсэн байхгүй юу. Жишээ нь манай хөрөнгийн менежментийн баг бүрэлдэхүүн. Тэгээ бид нөгөө гүйцэтгэгч дээрээ акт тавьжсэн байхгүй. Тэгээ юу чи яг ингээд одоо Оросын юм гэдгөө одоо тэгээ тэдтэй кабель хийн гэсэн байтал чи яагаад ингээд өөр кабель хийсэн бэ гэдэг асуудлыг илрүүлж чадах хэмжээний захиалагчийн хяналтыг бид нар хийж чадахгүй. Захиалагчийн хяналтын уг нь хуулиндаа байдаг шүү дээ 2% муу гэдээ байгаа шүү дээ. Тэ тэнгууд нөө барилгын тухай хуулийн дээр захиалагчийн хяналтыг одоо төсвийнхөө 2% дээр нь барина гэдээ байгаа шүү дээ. Тэнгууд тэр хийхгүй. Тэрийг одоо тэр компани тэглээ инглээ гэдээ одоо тэгж болохгүй байх. Ямарсан тиймэрхүү юмнууд бол одоо энэ барилгын чиглэл дээр ингээд яваад харж байхад бол зөндөө харагдаж байна. Миний нөгөө ярих тэ. Би одоо нэг юм асуумаар байна. Нэг газ айгүй хөгжөөд байгаа шүү дээ. Тэ. Газтай холбоотой ер нь галын кейсүүд ер нь хэр байдаг бол? Яг сонсчлээс яг бол би өөрөө мэдж байгаа юм бол байхгүй. Сонсчээс юм юу гэх нөө нэг галт таван дээр нөгөө газ нь алдагдаад тэгээд дэлбэрэлт үүсээд тухайн галт бол тэр зэгтээ ингээд шатцсан. Тэр онцгой байдлынхны нэг тийм бичлэг яваад байт юм аа. Одоо яг гал унтрах процессын үед тэ дуудлага эхлэхээс өмнө тэгээд очиод яг гал унтрааж юм. За энэ гал маань юунаас үүдэлтэй байна, яасан байна гэдэг бүх юм ингээд бичлэгээр ингээд батал баримтсчулсан тиймэрхүү бичлэг байдаг байхгүй. Тэрнээс харж ирсэн. Тэгээд тийм бичлэг бол хэд харагдчихсан. Яг гал бол ер нь бол айгүй амар сэдвэлтэй. Тэгээ яалтчгүй л одоо бид нар ингээд ийм муухай юм муу зүйлсийг үзчихээж л одоо хаширч гэх юм аашин тий. Тэгээд ийм анхаарах хэрэгтэй юм шиг байна тий. Тэгэхдээ тэхгүй тулд бас манай нэвтрүүлэг бас тий манай подкаст та ялангуяа ингээд хүмүүстээс аюу тийм хэрэгтэй мессежийг өгөхийг зорж байгаа гэж би бас бодоод идэг. Яг өөрийнх нь эзэмшлийн объект нь тий. Өөрийнх нь юм л галт өртөхгүй бол хажуу хавьяа мөрцсөн чи за эднийх ингэсэлтэй иргэн арах яваад байдаг. Яг өөр дээрээ тусгаж аваад өөрийнх нь эзэмшлийн юм дээр галын эрсдэл ямар нэгэн факт үүслээ гэсэн тохиолдолд энийг анхаарахгүй болохгүй юм байна гэд анхаарч эхэлдэг. Тэрхүү хийсэл бас зөндөө байна. За тэгээд өнөөдөр галтай холбоотой сэдвийг одоо хурцаатайгаа ингээд чөлөөтэй ярилцлаа бит хоёр. Одоо манай одоо багийнхны тий бас ингээд гол зорилго нь юу вэ гэхээр одоо оршин суугч нарыг одоо барилга байшин худалдаж авч байгаа хүмүүсийг бас мэдлэгтэй болгох. За хоёрт нь ингээд барилгын компаниуд одоо тий ингээд тийм чанартай барилга хийдэг болох. За тэгээд сөөхийг жоохон мэдлэгтэй мэрэгжлийн болгох. Бүх талаас нь ингэж юм анхаардаг зүйлс юм а гэдгийг одоо хөрөнгийн менежмент гэдэг чинь өөрөө одоо маш олон юмыг хардаг шүү гэдгийг л ойлгуулах гал ингээд яваад байгаа гэсэн үг. За тэгэхээр өнөөдрийн одоо сэдв бол яалтчгүй маш их хэрэгтэй зүйлс. Одоо тэгээд сөөхүүд бол одоо юун дээр анхаарах вэ гэдгийг одоо манай подкастаас одоо сонсоод ойлгосон баг тий. Наазахын одоо энэ галын аюулгүй байдал талаасаа одоо тэр галын гидрант тий одоо хэвийн ажиллагааг нь анхаарах нь байна. За одоо галын утаа мэдрэгчүүдийнх нь ядаж тагийг аваад сервисийг нь өөртөө ч гэсэн ингээд арчаад цэвэрлдэг байх хэрэгтэй байх нь байна. За гуравт нь бол одоо энэ галын хорнуудыг ингээд ийм давхар бүртээ ингээд заавал ингээд байршуулах хэрэгтэй. Тэгээ тэрнтэйгээ холбоотой сургалтыг ч гэсэн оршин суугч нар ингээд нийт дундаа бас ингээд авдаг байх хэрэгтэй юм байна. Одоо цугларах цэг бол жишээ нь миний үзэж байгаа нэлээд олон барилгууд дээр бол ерөөсөө цугларах цэг байхгүй лээ. Тэгэхээр тэр цугларах цэг за тэгээ онцгой байдлын үед авах арга хэмжээнүүдээ ч гэсэн ойлгодог байх хэрэгтэй байх нэ. Тэгэхээр сөөхийн дарга дээр бол энэ
мэдлэгжүүлэх, мэдээлэл түгээх, за тэгээд одоо нөгөө тухайн аюулгүй нөхцөл байдалд авах арга хэмжээгээ аягүй сайн мэддэг байх тухай ингээд бид нэр хэлмээр санагдсан. За тэгээд оршин суугч нар одоо яах вэ тийм юу ч болж болно штэ амьдралд те. Тэгэхээр энийг муу ярлаад байна гэж харахаас илүү галын аюулгүй байдлаа хангачл та тий. Одоо айл болгон галын хортой л болцгоо гэдэг мессежийг бид нар ингээд өгөхийг зорилоо. За тэгээд өнөөдрийн урилгын маань хүлээж авсан одоо хурц бэлэгтээ маш их баярлалаа. За тэгээд бид нар ингээд хэрэгцээтэй мэдээлэл бас өгч чадсан бахаа гэж бас бодож байна. За тэгээд өнөөдрийн одоо дугаар өндөрлж байна. Урайгаа хэлээд нэвтрүүлгээ подкастаа дуусгая. За тэгээд хотхны соёлоос хотын соёл хэлнэ. Дараагийн подкаст хүртэл баяр таа.